Говьд high speed хийж үзэж штэ зүгээр үү? Алдалцсан, алдалцсан. Спорт дээрээ тавьсан, шаруултын систем унтраасаа. 5 2 Go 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 go! Япасаа дөрөв ээж дээр хөдөлсөн дөө. Арсоо сая. Woohoo! Yes! Йоо! Болгоо их үнэхээр амар өгöd. За ямар үдэ guys. Болгоо race дээр тавьсан спорт класс уу? Спорт класс хамаагүй илүү байна уу чинийх. Хоногийн хаавлаг хийчихгүй дээ. Ингээд мултардیں۔ Гарах гал юм болно. Тий. Гэхдээ одоо машин болвол мундаг гоё явж гин. Арай л бардаад арай л амар яваад байна. Энд чи эвдэрдгүү техник гэж байхгүй шүү дээ манайхаа дүүмэн. За татах. А 100 бидний л буруу. Энд чи одоо 3.0-тай Icon гэдэг чинь бас л дэлхийн юм шүү дээ. Тэгэхээр тэрийг л дээш нь үсэргээл шүү дээ бид нар. Жохоо. Энийг нэмэх гарах. Аа тэгэл тат. Чөө. Говьд ингээ машин эвдэрсэн. Түрүү яг амар хариулаа гэсэн. Тэр яг чи мостой хийдэг чиний өмгийн санаа чинь бие оторчихсан. Нэрэ нэрэ. Яг чиний өмгийн санаа бие оторлоо гэдэг чинь энэ бол. Техникийн хувьд мостгүй болсон. Тэгэхээр давхимаар байвал гой бүксээ хаяна л гэж бодцоо юу. За. А тэгэхээс үгсэн өнөө ийм юм бууж өгөөл. Царайлна гэж байхгүй шүү дээ. За яв яв юм орооч яв. Галтын говьор явж байна да хэдүүлээ. Баясаха. Ер нь нөгөө мазаадынхаа мэдээлэл өгөөч та. Мазалаг энэ удаад хойшлуулад Мазалагийн юунд нэлээд том зорилготойгоо бас ингээд бүх юмыг сурвалжлахаар явсан зүг баха. Тэгээд тэр амтангийн ч одоо хэдүүлээ юу юугүй очиод шууд зураглаад ч юм уу те авчих боломж болгосоо жоохон тийм юм шиг байгаа судалгаагаар. Окей, окей, яг нөгөө Ирвистэй адилхан юм байна шүү дээ. Ирвисээ нөгөө сая хамгаалах газар бүгдээр очсон чинь багадаа 14 хоногоор төлөвлөж ирээд яг харах магадлал нь 50 50 гэсэн шүү дээ. Нэлээд бас цаг зав мөнгө төгрөг санхүү шаардсан ажил болох болов. Энэ цаас гараад нам төөрцгөөлөө бид хэд. Яг бидний өмнө одоо зах хязгаар нарагдахгүй говь зам байхгүй олон хүмүүс бол тэнэглэл хийж гин гэж ярих баг. Говьд замгүй явбал баларна гэд бид нар замгүй одоо хичнээн явчлаа шүү дээ. Одоо тэгээд энэ хараа ийм Одоо харж байна өө. Хараа ингэж буцаж орох гэдэг байхгүй хараа. Өө тий тий наадах ч юм бол харцсан. 3 өдөр явна моон ч гэх шиг. Жалгаа буцаж гарах юм байна. Үгүй ээ, энэ жалгач чинь энэ. Саний гасан жалгач чинь харин би хэлээд тах чинь. Тэнгүүдээ бид изээ юу. Ямар замгүй газар зүгээр баруун талаа натгцсан байгаа хөөе. Саний замаас гараад баясаа. За одоо тий хайчих юм бэ. Одоо хамт хайж байна. За энэ бас дууны янзын газар байна тий. Алтаар хийсэн юм шиг гэдэг шиг ямар гоё юм уу тий. Маширж ирсэн. Өө за за амар амар. За гойд ингээ шавар туулаа. Пүү. Үх. Яасан бэ васяха? За ёстой нөгөө тоногийн half block гэдэг юм чинь энд л хэрэг болдго юм байна да. Цааталтаа тоногийн half block хийцэн. За, Наадтай окей, хийгээгүй байхгүй юу? Харж байгаарай. Тэгсэн чинь одоо ингээд тоногийн биш half block яг ингээ хүчинтгэхэр баларж шít. За татлан хав байна. Ингийн stock half block нь их хүчинтгэхэр бархаа очиж байгаа байхгүй юу? Та та таха. Со. Тулгаа айж явах, айж явах. За. Бэлэн үү? Билээ их амар битгий зуг угзраарай. Баясаа хоёр удаа суудлаа шүү дээ одоо. Хоёр дахь суулаа. Хоёр дахь суулаа, хоёр дахь тулгаарч туулаа. Вүү! Давай жой. Өгцрээ, хойшлоо ухрээ. Босоо. За реклам. За бэлэн үү? Жохоо угзах юм байна. Твшин доотлол хэрэглэн ячиж бүр зогт. Билээ. За. За өдөрлөө шүү. Дахиад угзар. Арай ухарж байгаад өөр замаар ороорой. Наад хонхорхойныг хажуугаар. Тулгаа. За өдөрлөө байсах. Угзар. Ок. За одоо жиг нөгөө Raptor юу гэж одоо харъя да. Угзар угзар. Явах уу? Яваач. Оо, чадсан. Хүү! Нялаг суулаах. А, Сул шороо. Амар юм. амар. Хөөе. Таны таван бол чи хоосон эргээд ир. Гэхдээ харин тийм. Орохгүй. Гэхдээ харин энэ нөгөө яриад байгаа юм чинь байхгүй юу? Тийм байна. Нөгөө нэг тоногийн захын дамжуулагч байсан бол ингэхгүй байхгүй юу? Тийм байна. Хэнтийг хангаа саяны Өндөр сайхан нуруунууд Хойд зүгийн чимэг болсон ой хөвчийн уулнууд миний шарга намны өргөн их гогоо өмнө зүгийн манлайлсан элсэн манхан далайнууд энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. зовлон жаргалаа хамт хуваагаа. Always love you in my heart. Заяа. Нэмэх 28, 29 үржсэн газраас заяа. Одоо заяа нэмэх 4 5. Шууд говьс хангаар орж амар юм те. Бүр амар Нөгөө тэр даарч. бид нар чинь хамгийн гол нь нөгөө төрийн тахлах богд уулныхаа одоо бас нэлээд өндөрлөг газар ирсэн байх шиг шүү Яг дээ. одоо 2000 Хүй. Оо, дээр их минь сүлжээ аа үгүй энэ Starlink-ийн байна. Яа, айлаа шүү дээ. чигэж гарч ирлээ. Юу болгож байна? 2000 хэдэн зуун дээр юу нэлээ? Бараг 900 хэд. 2400. 2493. Бас л өндөр байгаа зү. Гэтэ өгчтөр юу бас аим өндөр дээр байдаг сум байлаа нөгөө шин шин жил 2200 дээр ирсэн шүү дээ. Аим өндөр дээр байгаа зү. Дан хясан дундуур яваад шууд оргон нуур руу гарч байна. Шууд ойн Тэгээ уулаа. бид нар албаар тий тойрж яваагүй шүү дээ. Яг Бүтэн энийг байна да тий. энийг үзэх гэж машина тестлэх гэж дахиад дээрэс нь энэ feeling ийг авахгүй ч тийм үстэй. Сайн тест гэж байна. Би бол хийх юм уу Тий. гэх юм. Баян-Онгор аймгийн нутагт явж байна. За. За за. Наа чи гарахгүй юу? За Татчээ татчээ. Жохон маяа татаад өгч. Огшоо авахгүй шүү дээ. Та навишээ даргээд юм уу? Гарахгүй явах. Наа чи бүр тэнгэрийн туллаа. Тулгаач одоо соос идэг болчихж байгаа юм шүү дээ баг. Юу яа юу чи манай жоохон л татах юм байна дөө. Тэгэл яа. За мань билээ. За болцсон уу? Нөхөндөө орт дахиад татах уу за. За болоо доо. Болохгүй л явах. Аа Чи байж би гарыг заяа. за Тэгээ би гараад чамааг болохгүй л татъя цаанаас нь. болохгүй лөө. Тий. Орж гарц. Би дахиад нэг үзчихье. Тэгээ болохгүй л чи Дахиад нэг би үзчихье зүгээр. тэгчих. За юу вэ? Гараа мушгүй шиг шаач. Яа. Хүчэндээ л гарчлаа новш. За энэ нарийнхын байсан шүү дээ та гардаг мөргөөд гардаг. Дэн дээр чинь би очиж мөргөөд суугаад татуулаад одоо буцаа гарчлаа. За манай ганц мостой гидертэй машин маань. Яа. Баавар дайчлөө. Ийш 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 ийш. Ай чи. Сайхан саадгүй сайн яваад ирлээ. Аяллаа 5 дахь өдөр. 5 өдөр дуусаж байгаа юм. Юу шүү дээ. Эцэг гараа шүү дээ. Хэдэн километр явцсан тэгээд. 2000 одоо Улаанбаатар дээр очих юм 2600 700. Гэхдээ хамгийн гол нь бид нэр ан оффроуд тий. За ялангуяа хамгийн сүүлийн өдрийн өнөөдрийн аялал бол нэлээ хаард байлаа тий. 6 цаг бог дуулна, их бог дуулна. Яг их бог дуулан дотор бас их гой гой газруудаар явлаа. Миний дүгнэлт бол ингэж утсан. Зүгээр л явж л үзэх ёстой юм байна. Зүгээр л явах тий. Нөө 1000 сонсохоор нэг үз гэдэг шиг. Тий, зүгээр л Нүдэрээ хараад яваад үз. Өөрөө яг тэр кафег мэдрээд үз. Тэ өлсөө цангаад үз та. Эн чил өөрөө челленж, эн чил өөрөө аялал, эн чи өөрөө кафе тэ. Би нэг юм үгүйсгэж хөө. Одоо залууч нэг зарим хэсэг бүлэмс ярьсан л байлаа ингээд. Монгол орныг үзээд их юм байхгүй гадаадахаас мяа заа гэдгийгсэн байл яс. За. Тэгмүүд би бол тэр одоо эсрэгээрээ бодож байгаа хөө. Окей гадаад шалга гой газар байгаа. Гэхдээ манайх бол үнэхээр зэрлэгээрээ байгаа хөөхгүй. Яг үнэхээр зэрлэгээрээ. Яг байглаараа тэ. Тий. А одоо хэдэн зуун сая жилийн өмнө ямар байсан яг тэрүүгээр л байгаа хөөхгүй. Тэр нь тасархай байлаа. Үгүй, одоо- Ядаж сүлжээ байхгүй. Так сүлжээ байхгүй. Тий, сүлжээ байхгүй. Тий. Тэгэл байгаль ерөөсөө аа алмаараа л аа. Өчтөд говьд бол би бүр бас шоконд орсон шүү дээ. Битгэд бас яг говьор бас яг гоё цаг үед аялчлаа тий. 100 байсан бол халуун бас хэцүү шүү дээ. Машин хаалгах, дугуй хаалгах. Одоо ингээд энээс хойш тал хээрийн нутаг дахин хойшлоод нөө хангаа Баян-Онгор аймгийн бүс нутаг бол яг тийм тогтцтой байдаг. Тэгээ дараа дараагийн юм дээр бол оруулаад оруулаад явахыг хичээе, үзье, харъя. Тэгээ дараагийн аялалд байлаа. Дараагийн аялал Биднэ. бэлэн. Аялал супер. Супер Тий. байлаа. Дараагийн дугаараар уулзцгаая. Ач машин янз байсан хаа. Өөр яхаа одоо.